Жидүү яагаад томордгүй вэ? Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих нь хамгийн чухал ажил байх ёстой. Дэлхийн аль ч улс оронд энэ салбарыг төрөөс дэмждэг. Энэ зээл өөрөө ажлын байрыг нэмэгдүүлдэг. Хамнасалтай нь зорилттой хүмүүстэй хүрэлгүй алдаа гарсан. Тиймээс томорохгүй хамгийн удаанаар хөгжиж буй салбар бол жижиг дунд үйлдвэрлэл болж байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч Амар Төвшин. Эдийн засгийн өсөлт ба эдийн засгийн хөгжил нь ялгаатай ойлголтууд. Өсөлт болгон хөгжил биш, харин хөгжил бол өсөлт. Хөгжилд өсөлт чухал болохыг Английн эдийн засагч Пол Коллер адагт үлдсэн тэрбум номондоо өгүүлжээ. Эдийн засаг хөгжихгүй бол ядуурл буурахгүй гэдгийг тэр баталсан юм. Манай эдийн засаг 1990-ад оноос өссөн ч хөгжил зөвхөн 2010 оноос хойш эхэлсэн. Энэ хөгжлийг авчирсан ганц салбар бол уул уурхай. Гэхдээ энэ хөгжил гадаад орчинтой шууд харьцдаг ганцхан салбараас хамааралтай учир доктор үгүй баталгаагүй гэдгийг эдийн засгийн 2 ч удаагийн хямрал харуулв. Экспортын 80%-ийг бүрдүүлдэг уул уурхайн салбарт хөрөнгө оруулалтаа зэрэгцүүлэхэд харьцангуй цөөн буюу 58 мянган хүн ажиллаж байна. Хамгийн олон хүн ажиллаж эдийн засагт тус бүртээ бага боловч хамтдаа хамгийн том хувь нэмэр оруулдаг салбар бол жижиг дунд үйлдвэрлэл юм. Нөгөө төгөөр жижиг дунд үйлдвэрлэл бол эдийн засгийн ноён нурууч гэдэг. Тийм ч учраас тухайн орны жижиг дунд үйлдвэрлэл ямар бүтээгдэхүүн үйлчилгээ бий болгож, ямар техник, технологи ашиглаж, ямар бүтээмжтэй ажиллаж байгаа нь улсын хөгжлийн төлөв болдог. Харин өнөөдөр манай жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын дүр төрх ямар байна вэ? Монгол банкны судалгаанд төрд бүртгэлтэй 80 мянган аж ахуй нэгжээс 60 мянган жижиг дунд гэсэн ангилалд ордог гэжээ. Жижиг дунд үйлдвэрлэлүүд улсын ажиллах хүчний 77% буюу 900 орчим мянган хүнийг ажлын байраар хангадаг атлаа дотоодын нийт бүтээгдэхүүний дөнгөж 17, экспортын 2.3%-ийг бүтээдэг. Монголын жижиг дунд үйлдвэрлэлүүд бүтээгдэхүүн үйлчилгээгээ экспортод гаргаж чадахгүй байна. Тоногдох хөрөмж тодорхой төвхийн эдээ валютаар аваад дотооддоо төгрөгөөр борлуулдаг учраас ханшийн зөрүүнээс тэдний ашиг өсөх, бизнесээ тэлэх боломж нь ихээхэн хамаардаг. Монголын компаниудын тэр дотор жижиг дунд үйлдвэрлэлийн статистик мэдээлэл бүрэн бус тодорхойгүй учраас судалгаа хийхэд хүндрэлтэй. Азийн хөгжлийн банкны судалгаагаар 2013 оны байдлаар 50-аас цөөн ажилтнтай компани 97762 байсан нь нийт бүртгэгдсэн компани 98.2%-ийг эзэлжээ. Гэхдээ бүртгэлтэй компаниудын 90.6% нь 10-аас цөөн ажилтнтай микро компаниуд. Монголын бүртгэгдсэн компаниудын тал нь X тайлан мэдүүлдэг үйл ажиллагаа явуулдаггүй. 1990 оноос хойш жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх талаар хамгийн их ярьсан ч 30 жилийн дараа энэ салбар хүлээлтээс ил доогуур төдийгүй дөрвтөө ахиц дэвшил гарсангүй. Төрөөс жижиг дунд үйлдвэрлэлийг эхэндээ зөвхөн гадаад дотоодын зээл тусламжаар дэмжих гэж оролдож байлаа. 2007 онд жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай анхны хууль батлагджээ. Түүнээс хойш энэ хуулийг шинжлэх гэж оролдсон ч улсын хурал баталгүй өдийг хүрсэн. Энэ хуулиар 200-аас цөөн ажиллагчтай эргэлтэн жилд 1 тэрбум 500 сая төгрөг хүрдэггүй аж ахуй нэгжийг жижиг дунд үйлдвэрлэл гэж тодорхойлсон. Гэвч амьдрал дээр салбараар ялгаатай тооцдог болов. Аж үйлдвэрийн салбарт 20-аас цөөн ажилтнтай жилд 250 сая төгрөгөөс бага эргэлттэй бол жижиг дунд үйлдвэрлэгчид тооцогдож байна. Үйлчилгээний салбарт 50-аас цөөн хүнтэй 1 тэрбум төгрөгөөс бага эргэлттэйг жижиг дунд үйлдвэрлэл гэх болов. Аль салбарын жижиг дунд үйлдвэрлэлийг яаж тооцоод гайл худалдааны татвараас хөнгөлж чөлөөлөх нь хууль тогтоогчдод ашигтай хэсгээс хамаардаг. Энэ ойлгомжгүй байдлаас болоод жижиг дунд үйлдвэрлэлийн статистик мэдээллийг гаргаж чадахгүй байна. Монгол банкны судалгаагаар жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчдэд тулгараад буй хамгийн том 2 асуудал бол санхүүжилт ба хүний нөөцийн чадвар гэж гарчээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх талаар төр засаг нэрэн дээрээ төмөн бодлого явуулж тэрбумаар нь мөнгө зарцуулдагч ачир дээрээ яг хэд очдог байсныг саяхан иргэд мэдсэн. Гэвч тэдэнтэй хариуцлага тооцож чадахгүй жилийн дотор хэрэг замхарж мартуулах чиглэлд явж байна.
Сүүлийн 10 жилд энэ сангаас 7700 орчим зээлэгчид 933 гаруй тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээл олгосны ихэнхийг төрийн түвшээд өөрсдөө авч авсан гэвэл хинч гайхахгүй болжээ. Төр засаг нь ийм байгаа улсад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид боловсон хүчнээ өөрсдөө бэлдэх боломж хомс. Боловсрол ялангуяа мэргэжил техникийн дадлаганд бизнесийн хэрэгцээ шаардлагыг хангаж чадахгүй байгааг гайхах шаардлагагүй юм. Бизнес судалгаа шинжилгээтэй нэгт уялдаа холбоотой байж л улс орны хөдөлмөрийн бүтээмж нэмэгддэг. Төрөөс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор 2012 онд зээлийн батлан даалтын тухай хуулийг батлан хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд уг хуулийн хэрэгжилт хэр үр дүнтэй байгаа талаар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн санаа бодлыг нэрвчлэн судлах шаардлагатай юм. Монгол банкны судалгаанд оролцсон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дөнгөж 3.7% нь төрийн хөнгөлөлтөө зээл, төрийн зээлийн батлан даалтанд хамрагдаж байсан гэж хариулснаас үзэхэд уг сангийн хүртээмж ямар байгааг төвөггүй дүгнэж болохоор байна. Эдгээр аж ахуйн нэгж төрийн хөнгөлөлтөө зээл, батлан даалтанд хамрагдахын тулд дунджаар 521 мянган төгрөгийн шууд зардал гаргадаг аж. Төрөөс хэрэгжүүлж буй жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрийг иргэдийн 16.2% нь сайн гэж үнэлсэн бол 34.6% нь муу гэж үнэлжээ. Зүүрлэн хэлбэл эдийн засгийн хэвлэлд зүрх нь үлгэн салган зохилж буй нэгэн ураг байгаа нь жижиг дунд бизнесийн. Хэдийгээр 30 жилийн тэртээ чөлөөт зах зээлийн тогтолцоотой зэрэгцэн энэ салбар бүрэлдсэн ч өдгөө өсөлт удаан түнэ муутай нэгэн болон хувирчээ. Хүртээмжтэй эдийн засгийн өсөлтөд зүтгүүр болдог жижиг дунд бизнесийн бүхэлдээ ашиг хонжоо хайгчдын зөөлөн дэвсгэр төрийн бодлогын сүудэрт орчин ирсний илрэл энэ буюу. Үүнийг илтгэх баримт гэвэл Монгол банкнаас танилцуулсан жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил, санхүүжилтийн байдал төвөр судалгааны дүн юм. Бүтэн 7 жилийн турш явуулсан уг судалгаагаар жижиг дунд бизнесийн салбарт үндсэндээ динамик хөрчлөлт гэхээр зүйл байхгүйг хялбархан мэдэж болох. Эдийн засагч Дэмбэрэл би өмнө 2000-аас 2014 онд бизнесийн итгэлийн индекс гаргаж байсан. Түүнтэй ялгаагүй үр дүн гарсан байна. Бас дараасан жилүүдэд ижил үр дүн гарна гэдэг энэ салбарын өсөлт тун удаан байгаагийн илрэл гэсэн юм. Эрх зүйн болон татварын орчин, санхүүжилтийн хүртээмж, дэмжлэг гээд бүрэн зураглалаар нь аваад үзвэл тэрбээр бодит байдлыг ийн хэлжээ. Дотоодын хөрөнгө оруулалтаар босгосон 1-9 ажилтнтай аж ахуй нэгж байгууллага 1-5 жилийн хугацаанд 10-аас 50 сая төгрөгийн санхүүжилт авах хэрэгэлд хэрэгцээ байгаа нь уг судалгааны гол үр дүн юм. Гэвч энэ мэдээлэл төдийл шин соргог санагдахгүй, өлөг домиг болтлоо сонсогдож буй шалтгаан нь юу вэ? Өнөө хүртэл хэрэгжиж ирсэн жижиг дунд үйлдвэрийг дэмжих хууль өгөөжтэй зохицуулалт болж чадсан уу? Энэ салбарыг дэмжих нэрийдлэр жил бүр лоозгонож, олон орон тэрбумаар нь затсан их мөнгө хаажсан бэ. Эцсийн эцэс дээрх бүх чармаалтын үр дүнг юугаар хэмжих болж байна вэ? Энэ мэт энгийнээс эхлээд эгэлгүй олон асуултанд хариулт эрэлхийлэх нь эдийн засгийн нэгэн ураг өсөлтгүй болсны учрыг олж учгийг тайлах сэжин болох юм. Аж ахуй нэгжүүдийн талаар дахин нэг тоо дурдъя. 2016 оны эцсийн байдлаар манай улсын аж ахуй нэгжийн бүртгэлийн санд бизнесийн 141.5 мянган байгууллага байсны 51% нь үйл ажиллагаагаа идэвхтэй явуулж буйг Bloomberg телевиз мэдээлжээ. Гэтэл мөн оны ээлж тоолгоор улсын хэмжээнд нийт 150 мянга орчим аж ахуй нэгж тоологдсон 5 жилийн өмнөхөөс 2.3 дахин өндөр үзүүлэлт. Харамсалтай нь тэдний чанар сул байхад бүтээмж шаардахын аргагүй. Нөгөө тээгүүр идэвхтэй үйл ажиллагаа явуулж буй 72 мянган аж ахуй нэгжийн 84.3% нь ердөө 1-9 ажилтнтай бичил бизнесийн. Харин 12.5% нь 10-аас 49 ажилтнтай бол 3.4% нь 50-аас дээш тооны хүнийг ажлын байраар хангаж амьдралыг нь залгуулдаг аж. Тэгэхээр 1-9 ажилтнтай компаниуд л бизнесийн салбарын арааг арай ядан зүтгүүлж байна гэсэн үг. Гэтэл төрийн дэмжлэг, санхүүгийн хүртээмжээс бараг ангид бор зүрхээрээ зүтгэх хэдий ч өдрөөс өдөрт улам дөрөөцсөөр үлгэн салган явж байна. Монгол банкны судалгаанд оролцсон 1970 орчим аж ахуй нэгжийн ердөө 6% нь хөнгөлөлтөө зээлд хамрагддаг гэжээ. Харин 81% нь арилжааны банкны зээлийн их үүсвэрээр үйл ажиллагаагаа өргөжүүлдэг хэмээн гайхаж шогшормоор хариулт өгсөн байна. Төв банкны уг судалгааны тайланд судалгаанд оролцогчдын давхарцсан тоогоор 10% нь засгийн газар болон орон нутгийн захиргаа дэмждэг гэсэн хариулт өгсөн гэжээ.
Засгийн газраас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхээр мянганы хөгжлийн зорилт, доктортой хөгжлийн хөтөлбөр, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал болон эдийн засгийн өсөлтийг дэмжих, ядуурлыг буруулах стратеги зэрэг бодлогын олон гол баримт бичиг тусгаж, өчтөчнөө арга хэмжээ, тоо томшгүй олон төсөл хөтөлбөр уг нь хэрэгжүүлсэн. Харамсалтай нь томоохон баримт бичиг, эдгээр санаачлаг, баялаг бүтээгчдийн эрх ашигт нийцдэггүй, бодит дэмжлэг болж чадаагүй хэмээн дүгнэхээс аргагүй байна. Тиймдээж бизнесийн зүтгүүрүүд хөнгөлөлттэй зээлийн хүртээмж, татварын таата буюу алагчлагүй орчин бүрдүүлэхийг олон жил хүссээр ирсэн. Хүнээр зүйрлэвэл 30 жил буюу 90 цент хүрэхээр урт хугацааг илээсэн. Гэвч тэдний өрсөлдөөн дуудаж өсөлт ярина гэдэг дэндүү ухийг хүссэн хэрэг. Жижиг дунд үйлдвэрлэлийг төлөөлөх чадвартай гэгдэг 1970 аж ахуй нэгжийн ердөө 12% нь сүүлийн 1 жилийн хугацаанд бүл нэмсэн бол 10% нь хассан байна. Харин 76% нь ажилчдын тоо нэмэгдээгүй аж. Гэтэл эдийн засгийн эрх чөлөөтэй орнуудад ажиллах хүчнийх нь 90-с дээш хувь нь энэ салбарт хамаарагддаг. Ард түмнийг ажилтай орлоготой байлгах, татварын орлогыг бүрдүүлэх төдийгөөр энэ салбарыг харах нь өрөөсгөл. Эдийн засгийг төрөлжүүлж, экспортыг дэмжих бүтээгдэхүүн энэ салбарын хөгжлөөс шууд шалтгаалдаг гэдгийг Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийн докторууд онцолж буй. Уг нь шинэ техник, технологи, инновац, жижиг дунд үйлдвэрлэлд нэвтэрч буугаар нь салбарын өсөлтийг харах учиртай. Гэвч ийм хэмжүүрт хүрэхгүй үйлдвэрлэгчид олон бий. Тиймдээж тооны хувьд аж ахуй нэгжүүд үйл ажиллагаагаа зогсоох, шинээр бүртгүүлэх нь энэ салбарт өсөж дэвжихээсээ илүүтэй өрнөлттэй байна. Өөрөөр хэлбэл дампуурж дуусах нь ч олон. Уг нь жижиг дунд бизнес инновацийг тэтгэж олон салбарт өрсөлдөөн бий болгосноор эдийн засгийн өсөлтийг дэмждэг гэж үздэг. Гагцхүү манад л энэ мөн чанар нь бүрэлдэлгүй, хувийн хөвшил нь өмчөө бойжуулах боломжгүй орчинд байна. Энэ чигээрээ одвол жижиг дунд бизнесийн зүрхний зохилд хизээ мүдгүй зогсож, тэр цагт эдийн засгийн эрх чөлөөний амь тасрах бизээ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.